Ванчима багштай 8 ангийнхаа хамт олон найзууддаа баярлаж талархснаа илэрхийлье гэсэн хүндэтгэл бэлэг мэндчилгээ илгээснийг зориулан уламжлал залгаж байгаа. Эрхэм сайхан ангийн охин маамдаа төлөөлөл болгон залгуулъя гэж Лам Эрдэнээс гэсэн хүндэтгэл байна уу? Байна уу? Байн сайн байна уу? Танд энэ сайхан өдрийн мэндийг хүргэе, сайхан зусч байна уу? Сайхан зусч байна. Сайхан маам гэж хүмүүс үү? Мөн байна. За, танд энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Хэнтий билэг сэлгэдийн цацал удасдаа мэндчилгээнээс холбогдож байгаамаа. Мэндчилгээ ирсэн байна. Аа, за баярлалаа. За, тэгээд гэнтийн бэлэг сэлгэдийн цацал мэндчилгээ Ванчигмаа багштай 8-ын В ангийнхаа хамт олонд чин сэтгэлийн халуун талархлыг илэрхийлэх гэсэн юм аа. Найз нь удахгүй хоёр хөл дээрээ босоод найзууддаа эрхэм сайхан баяр жаргалаар тэгш дүүрэн уулзан учрахын ерөөлийг тавья. Эрхэм хүндэтэй ангийн найз нөхөд та бүхэндээ хязгааргүй ихээр хайртай ахин дахин баярлаж талархснаа илэрхийлж ангийн эрхэмсэг охин маамаараа төлөөлөл болгон залгуулъя гэснийг нь залган уламжилж байна. Ангийн андууд минь амьдралд хувираагүй үнэнч нөхөд минь, ангийн андууд минь амьдрал хөглөсөн үнэнч найзууд минь, эргээд дурсахад сэтгэл догдолдог, инээгээд ярихад нүдэнд харагддаг, дуу шиг хөглөгжиж сэтгэлд шүлэг шиг уянгалсан, дүүл нисэх цагтаа дандаа биесээ үгийлдэг нэг л ангийн найзууддаа би насаараа ангийн охид хөвгүүд бид ангийн эрхэм сайхан Манчигван багштай 8 ангийн хамт олон найзуудаа маш их баярласнаа илэрхийлье. Аз жаргал эрүүл энхийг хүсье. Удахгүй хоёр хөл дээрээ босоод маш ихээр эрхэм сайхан жаргал дурсамжийг хамтдаа бүтээнэ. Хайртай шүү. Баярлаж талархалснаа илэрхийлсэн ангийн охин Лам Эрдэнээс нь гэсэн хүндэтгэл иржээ. Аа, за баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа. Ангийн найз нөхдүүдийн төлөөлөн Лам Эрдэнэдээ болон ангийнхаа найз нөхдүүдэд зориулан хэлэх сэтгэлийн тань үгийг энэ мөчид сонсъё. За, ингээд ангийнхаа найзад удахгүй эрүүл болоод бидэнтэйгээ баяртаа уулзнаа удахгүй гээд эрүүл энх хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Ангийнхаа найзуудад бүгдээрэнд нь энэ хорвоогийн бүхий л сайн сайхан бүхнийг хүсье. Тэгээд та нар минь үргэлж хамт байдагт баярладаг шүү гээд. За, тэгэлгүй яах вэ. Тэгээ нэгэн сайхан дуун цацлыг танд болон найз нөхөд ангийн хамт олондоо хүндэтгэн зориулсан байна. Та минь харин утсаас салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. За, бид нэг л ангийнхан дурсамж дүүрэн ангийн андууд минь дандан өөдрөг яваарай. Маргааш бүхэн өнөөдрөө сайхан мартахын аргагүй насаараа бид нэг л ангийнхан юм шүү. Эрхэм сайхан ангийн анд найз нөхөд та бүхэндээ маш ихээр хайртай. Чи ирвэл анги бүрдэнэ, анги бүрдвэл дурсамж үлдэнэ. Үргэлж дуугарсан санах цагтаа дурсамж бүтээн хамтдаа уулзан нөхөрлөе. Хайртай шүү. Баярлалаа та нартаа. Бид учрахгүй байж болох байсан ч ангийнхан болсон нь хувь тавилан юм шүү. Дурсамж дүүрэн ангийн минь, ангийнхан минь дандаа уйдраг яваарай. Маргааш бүхэн өнөөдрөөс сайхан мартахын аргагүй насаараа бид нэг л ангийнхан. Нисэх мэт он жилүүдийн урсгалд жаргасан ч зовсон ч нэгнэн төчдөг бид нэг л ангийнхан. Нэгнэн гомдоох үе зөндөн байсан ч уучилдаг сэтгэл биднийх билээ. Энийгээд ярихад нүдэнд харагддаг дуулан шүгэнтэй энэ л ангиас дуу шиг хөглөгдөж шүлэг шиг уянгалж дүүрэн нисэх цагтаа дандаа санаж явах бид нэг л ангийнхан. Энэ цаг мөч нэг байдаг шиг энэ л анги минь ганцхан бид нэг л ангийнхан. Эрхэмсэг та нартаа маш ихээр баярлалаа. Эрхэм сайхан зовлонтой жаргалтай бүхий л цаг мөчийн минь эрхэм сайхан сэтгэл зүрхэнд минь үүрдийн гайхамшигыг бүтээдэг гэгээлэг та нартаа маш ихээр хайртай шүү. Маш ихээр баярлалаа. Та нарыг хүндэтгэсэн ангийн охин Лам Эрдэнээс нь зориуллаа. Сайн сайхан бүхнийг ангийнхандаа хүсье. Цэцэн сайхан бүхнийг бүтээлцэх насны эрхэмлэл бахархал найзуудаа гэсэн хүндэтгэлийг зориуллаа. Танд болон таны амьдрал гэр бүл хайртай бүхэнд бас аз жаргал ивээл ерөөл ертөнцийн сайхан бүхнийг хүсье. Сайн сайхныг хүсье, баяртай. За, баярлалаа. Тэгээд за ангийн охин Лам Эрдэнэдээ чи минь сэтгэлийн тэнхээтэй байгаарай. Удахгүй тэгээд сайн цаг мөчид баяртай бүгдээрээ сайхан уулзнаа гэж хэлье дээ. За, тэгэлгүй яах вэ? Бүхий зүйл сэтгэл зүрхээрээ хамт байдагт баярлалаа. Та нартай хайртай шүү. За, тэгэлгүй яах вэ? Сайн сайхан бүхнийг хүсье. За, тэгээд эрхэм сайхан ангийн найз нөхдөө хүндэтгэж сэтгэлийн цацал мэлаасан эрхэмсэг танд бас аз жаргал ивээл ерөөл ертөнцийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Хамгийн гол нь эрүүлэнхийн нэгэн жаргалыг элбэг дүүрэн эрхэм сайхан бүхнийг хүсье. Эрүүлэн саруул сайхан удахгүй эрүүл болж хөл дээрээ босоод эрхэм сайхан ангийнхантайгаа гайхам сайхан дурсамжийг бүтээж уртын дуушгээ урт удаан насалж урт удаан жаргаж яваарай.